2 4 9 сартай хүүхдүүдэд хийж байгаа. Нийтдээ 74,000 хүүхд байгаа. Энэ жилийн хувьд бол Улаанбаатар хотын 38,000 хүүхдтэй бүгдд нь хийм. За энэ вакцин бол Англи улсад үйлдвэрлэгдсэн дэлхийн 160 оронд хийж байгаа дэлхийн эрүүл мэндийн байгууллага чанарын сертификат олгосон ийм вакцин. За нэг бүрийнх нь зах зээлийн үнэ бол $15. Бид нэгдсэн үндэстний байгууллагын хүн амын сангаас дамжуулан $3.5 авч хүүхдүүдэд үн төлбөргүй хийж байгаа. Уг вакцины 3 тунг бүр авсан хүүхэд пневмококоор үүсгэгдсэн уушигны хатгаа өвчний эсрэг 10-15 жилийн дарахлаа тогтох байна. 2019 онд улсын хэмжээнд 74,300 хүүхдийг 3 удаа дарахлаажуулахад 220,700 хүн тун вакцинаар дарахлаажуулахар төлөвлөжээ. Ингэснээр 2020 онд манай улс уушигны хатгаа өвчнийг 70-80 орчим хувиар бууруулна гэж тооцож байгаа юм.